нэстэг дэргэний их бээр хоёр хэсэг хуваагдаж зөвхөн сүүл хэсэг нь үлдсэн байж. Танаахан дөрөвд өдрийн 10-30 минутанд нисгэж явуулсан шүхөрчтэй цаг өдөр намайг ирэхэд дөнгөж 39 цаг болцсон маа дөнгөж аврах ажиллагаа явуулж байгаа ахгүй. Энэ чинь яаж байгаа юм? Та тийм тодорхой мэдээлэл байсан уу? Сайда та юу та энийгээ даван бэ? Монголоос нэг ч онгоц нисээг байгаа ш тэр өглөдөхөд ганцхан яг тийм анаас явуулж байгаа юм. Үйл дам дотор явахад онгоц нисэх ёсгүй юм. Агаар юу байна? Юу их юм болох байр сайда. Агаар онгоц нисэх хэрэггүй байна гэхэд бод цайд энэ жишээ дараа нислээ гэсэн тухай бидэд мэдээлэл авсан. Бид тэр яваагүй гэж найдаж ирсэн үйлдийн өндөр намхан байсан тэр үед.